Мэргэжлийн өндөр ур чадвартай мэргэжилтэн бэлтгэдэг Ражив Гандин дэрэмжит үйлдвэрлэл Оросын Политехник коллеж 52 дахь жилийнхээ босгон дээр Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгтэй хамтран Монгол улсын бичил уурхайчдыг албачлуулах Монгол улсад үнэт эдэл бүтээгдэхүүнийг хөгжүүлэх төслийн хүрээнд үнэт эдлийн дарханы сургалтын шин тахмыг нээлээ. Мэргэжлийн боловсролын салбар сургуулиуд дотроос үнэт эдлийн дарханы мэргэжлийн сургалт явуулдаг цорын ганц сургууль бол манай сургууль юм. Мэргэжлийн боловсролын салбарт манай сургуулийн нэр өнтөрийг авч явж байгаа энэ одоо мэргэжлийн ажилтны мэдлэгтэй энэ салбар сургууль яхаас бол мэргэжлийн бол одоо үнэт эдлийн дарах юм. Бид нар монголчууд эрт дээрээс уламжлаад ирсэн үнэтэй өмс олон соёлууд бий. Тэр нь бол одоо мэдээж үнэт эдлийн дарханы мэргэжлэр одоо дамжуулан өмс соёл, хүмүүжил энэ түүхэн өмс соёлыг одоо уламжлуулан хадгалдаг юм уу? Өнөөдөр энэ Швейцарь хөгжлийн агентлаг Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгээс одоо 100 гаруй мянган долларын сургалтын боломжийг шинжилгээс ажиллаж өглөө. Бид нар Монгол уламжлалаар суурилсан дэлхийн өнөөдрийн хэм маягт одоо тохирсон энэ одоо мэргэжлийн хэм маягийг шинжилсэн гаргаж ирж байгаа. Тэгвэл их баяртай байна. Манай сургуулийн төгөө боломжлол одоо 50 жилийн түүхэнд төрийн сургуульс Модуба, Монгол улсын ардын зураач, төрийн шагналт Чоамид ба манай сургуулиуд давж одоо төрийн зах зээлд гарсан нэр алдраа болсон хүмүүс байдаг. Одоо энэ хүмүүсийн залхамжлаа бэлтгэж чаад бид баяртай их баяртай байна. Үнэт эдлийн дарханы ангийн сургалтын хөтөлбөрийг холбооны бүгд найрамдах Герман улсын мэргэжлийн боловсролын сургалтын хөтөлбөртөө уялдуулан шинжлэн боловсруулсан байна. Зав хөтөлбөрийн дагуу 2018 оны 1-р сарын 29-нөөс эхлэн 1.5 жил болон богино хугацаанд орчин үеийн шин тоног төхөөрөмж багаж хэрэгсэл бүхий сургалтын орчинд мэрэгжилтэн бэлтгэх юм. Үүнээс гадна Монгол дарханы урсан бүтээл олон улсад танигдах боломж нээгдэж байгааг онцолж байна. За өнөөдрийг энэ төсөл маань олон улсын байгууллагаас манай мэдээлэл Тэгэхгүй яг олон боломжуудын дунд бас олон улсад одоо Монголын одоо загвар хийдтэй одоо үнэт эдлэл одоо дарахны чиглэлийн ямыг бол бас гаргах юм болцоо бол бас өшөө илүү бас нэгдэж байгаа гэж хэлж болно. Өөрөөр хэлбэл одоо түүхий материалыг эцсийн бүтээгдэхүүн болгох тэрийг хийж одоо бэлтгэж байгаа мэрэгчлэнүүдийг олон улсын одоо хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжн дээр бэлтгэж байгаа гэдэг нь бас их давуу талыг бий болгож гэж байна. Монгол дарахны уруханд суралцсан чадварлаг дарахчуудыг бэлтгэх зорилгоор Ражив Гандин дэрэмжит үйлдвэрлэл урлагийн Политехник коллежид үнэт эдлийн дарахны сургалтын танхимыг байгуулсан. За манай энэ дарахны комитетийн онцлог гэх юм бол шинэлэг зөвлөлийн нэг газар ажилладаг хошоонууд байгаа. Энэ хайлуулах хэсэг, гагнах хэсэг эдгээр нь бол хамгийн шинэлэг зөвлөлүүд. Ер нь босад багшнууд бол байдаг зүйл. Гэхдээ чанарын хувьд бол хамаагүй илүү сайн. Хүүхд болгонд хүртээмжтэй гэдгээрээ бас онцлог юм. Уламжлалт гоёдыг манайхан ч одоо нэг Монголынхаа уламжлалт баяр ёслолоор ерөнхийдөө хэрэгжилж байгаа. Өдөр тутмынтаа бол орчин үеийн гоё чимэглэлийг бол хэрэгжилж байгаа шүү дээ, тийм ээ. Тэр орчин үеийн гоё чимэглэлийг л хийдэг мэрэгжлийн дарахчууд л бэлдэх юм. Та болж байгаа тал онцлог юм. Аваас тэ дээрээс нь төвнийг сургах багш нарыгаа бас давхар бэлдэж байгаа тал онцлог. За дарахны мэрэгжил бол гарын урд үгээс гадна төсвөр төвчээр шаарддаг. Энэ мэрэгжлэр суралцах сонирхол залуусын дунд баг байдаг боловч хөдөлмөрийн зах зээл дээр уран дарахчуудын ирэлт их байдгийг мэрэгжлийн хүмүүс хэлж байсан юм.